Энэ одоо нэг иргэдэг үнэхээр цочроодсон нэг асуудал иргэдэд байгаа юм аа. Тэр 2013 онд л одоо Дэлхийн эрүүл мэндийн байгууллага нэг судалгаа хийгээл. Манай юм бол Дэлхийн зах зээлийн үнээс 5-6 дахин өндөр. Ийм 3 юмний нэг нь хоромч гэсэн гээд энийг нэг бид нар төгөөж энэ одоо эн чинь бас аюултай мэдээлэл байхгүй. Та нар нэг ийм агентлаг байгуулах гэснийхээ төлөө нэг ийм цацчих шиг болох юм. Тэг үнэхээр ийм болов энийч одоо би тэрнээс ч жоо шууд ингээд ийм хэрэглэхээс бүр санаа зовдөг болчиход шүү дээ. Тэг зарим ганц нэг хэрэглэдэг юм ингээд гаднаас авъя гэж хэлэхэд та нарын шиг тийм 4 5 6 дахин хямдах юм биш байгаад юм шүү дээ. Манай юмнес үнэтэй байгаад юм шүү дээ. Тэг чи одоо аль нь би үнэн гэж ойлгох вэ? Энэ дээр нэг та нар яг одоо мэрэгжлийн байгууллагын хувьд юм аа хэлэхгүй бол тэгээд тэр судалгааг нь биднэрт өг. Тэг иргэд энэний ойлгомжтой одоо болго. Энд ч одоо 3 юмний нэг нь хурамч байхад ингээ дуугаа суугаад байдаг төрж байж болохгүй, яамж байж болохгүй. Тэг өөр нэг асуудал бол энэ имийн бүртгэлийн асуудал. Энэ имийг туршиж гаргадаг аа. Туршиж гаргадаг. Ялангуяа нэг өвчтөн улс төр бол туршихын тухайн улс орнд бол амархан байдаг байхгүй юу? А тэр чинь нөгөө туршихын тулд янз бүрийн насныхын дээр эрүүл улсууд дээр үзээд бас тэр чинь имийн дүгнэлт гарах хэрэгтэй шүү дээ. Тэр нь хориотой байдаг учраас Монгол мэтгийн жижиг буур орнууд л туршичаад байдаг байхгүй юу? Тэм чинь манад болж исэн. Тэгэхээр таны энэ нэг имийн бүртгэлийн үн дээр нэг яг экспортлогч орны хэрэгэлдэг гэсэн гэрчлэгээ гэсэн мэлээ. Тэр нь та нар яг имийн бүртгэлийн гэрчлэгийг нь хилээд ээ юуг нь хилээд ээ гэдгийг надад нэг тодруулж өгөөч. Ер нь энэ им бүртгэлийн асуудал маш хатуу. Тэгжээж одоо импортлог байхгүй бол туршилтын туулаа болоод ээж болохгүй ээ. Аюултай зүйл. Эрүүл хүн дээр туршаад, тэдээс тэдэн насныхын дээр туршаад, тэгж хагаад ийм сөрөг үр дагавартай байна. Ийм одоо зүйл дээр бол одоо энэ им болвол хэрэгжих болохгүй юм байна гэдэг дүгнэлтүүд нь гардаг байхгүй. Тэр энийг манай дээр туршичихад байдаг аюул байна гэж. Та нарын хувьд дээр нэг ийм юм дутуу байна. Яг ингээд бүртгэх мөртөх автих мэвтих худалдаа энэ төр байна. Хэрэглээний явцад тэр шинээр нэвтрж байгаа ямиг одоо хяналт тавих талаар юм маш бага юм байна. Ер нь энэ бүртгэж байгаа юм туршилтын хугацаа гэж өгж болохгүй юу? Зүгээр шууд ингээд одоо гадны ямийг хараад тэгээд шууд хэрэглээд ах. Аа гадаадад одоо хэрэгэлдэх юм байна гэл манайх нөгөө гадаад тэгдэг гэл авдаг шиг ингээд ах уу? Бас нэг тодорхой юм туршилтын хугацаа мөхцөө тавьж болдгоо мө. Энэ яг энэ хуулийн дээр бол тэрийг орхисон билээ шүү. Шинэ марж ирлээ бүртгэлээ. Гэхдээ энэ юм яаж энэ манад ирдээ дохирж ийн үгүй юу гэдэг талаар нь тавих юм хяналтын юм бол энэ хуулийн дээр ч одоо хаана байна. Аль эсэл одоо би олж харахгүй байна уу? Ер нь энэ нэг эмчилгээний хяналт, эмийн үр дүнгийн хяналт гэж юм манад байдаг байхгүй. Жишээд эмч одоо ингээд хүн өвчнөд онш тавьж байгаа эмчилж байгаа эм нь яг тэр хүндээ зөв тавьж өгдөг хяндаг систем манай эрүүл мэндийн байгууллагад маш муу байхгүй. Дэлхийд бол тийм байхгүй шүү дээ. Би өглөө эм бичээд явла дараагийн эмч тэрийг хянаад байждаг байхгүй. Дэлхий чинь тэрнгээрээ биднээс ялгаатай болно шүү. Тэгэхээр манад тийм байхгүй. Буруу эмчлээд буруу онш тавиад өгцөн байхад манад яачих вэ? Тийм сул тал манад байгаад байгаа байхгүй. Энэ асуудал дээр та нар ер нь одоо имийн шинээр нэвтрсэн имэн дээр хэрэглээний явцад нь анхны үед хяналт тавих асуудлыг та нар одоо хэрхэн энэ хуулийн хүрээнд зохицуулт хийж оруулах вэ гэдэг би асууж байна. Энд болоо имийн үнийн талаар бол манай улсад Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын аргачлалаар 2013-17 онд 2 удаа судалгаа хийсэн. 13 оны судалгаан дээр бол тухайн үед бол 5-6 дахин өндөр гэж гарсан. Энэ бол судалгаан дээр нь өргөн хэрэглээний 50 нэршлийн имийг судалж үзтдик тийм аргачлалтай. А тэрүүгээр бол 13 он 5-6 дахин, 17 оны судалгаан дээр бас 3-5 дахин гэж гарсан. Гэхдээ судалгаанд хамрагдсан имийн хувьд тэгэд энэ дахин гэдэг тоон нь бол тендерээр худалдан авах одоо имлгүүд одоо манай эмийн зах зээл бөөний үнийн дүнгээр 300 тэрбум энэний 100 тэрбум дээр нь болвол тендерээр худалдаж авдаг. Тэр үн бол олон улсын жишүүнтэй харьцуулахад нэг их хэрцэх нь 2 гэсэн харьцаатай байгаа. Олон улсад бол
нэг доллар байхад манай тендер дээр 2 доллараар авчина гэж одоо ойлгож байна. А энэ нь бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас зөвлөгдөв. Энэ танаа тендерийн үр дүн нёгийг харьцах нэг байх юм бол маш өнд сайн үр дүнтэй худалдаж авсан гэж үзэж болно гэдэг тийм зөвлөмж өгдөг. А тэгээд манай сүүлийн үед бол манай яам бол сүүлийн 3 жил манай улсын хэмжээнд анхудаа ерөнхий гэрээ хэрэгжүүлсэн. А эннийхээ хүрээнд 17-18 он 400 сая дараажилтна 300 сая гээд төргийн ашгийг гаргаад явж байгаа үр дүнтэй хэрэгжүүлээд ерхий гэрээ хэрэгжүүлээд тендерийн одоо нёгийг хэрцэх нь 2 байсан одоо нёгийг хэрцэх нь 80 орчим болоод үр дүн нь сайжраа явж байгаа. А харин хувийн хөвшил буюу эми эргэлтийн санд болов энэ яг тэр 5 дахин гэдэг нь одоо судалгаанд харагдсан зарим юмуд төр байгаа. А тэгэхээр одоо энэ эми үнийн одоо зохицуулах талаар дэлхийд бол 10 орчим нийтлэх а манайд бол дотоодын эми үлдрүүд бол олон улсын жишгүнтэй харьцуулахад адилхан үнэтэй юм байгаа. Олон улсын жишгүнээс ч хямдхан үнэтэй юм байгаа. Одоо энэ тэгэх хятад гээд улсын эмүүд бол байгаа. Тэр бол ер нь үлдэр одоо жишээлбэл флоконаас бол гээд нэг эм байлаа гэхэд манай улсын эмийн одоо тэр 5-6 мянган эмийн дотор 42 нэр төрлөөр 42 эмийн улсын дэлхийн үлдэр одоо манай улсын зах зээлд бүртгүүлээд оруулаад ирсэн байна гэсэн үг. Тэгэхээр тэр эм чинь өөрө тухайн улсынхаа тэр үйлдвэрлэлийн өртөг зардал эдийн засгийн нөхцөлөөр шалтгаалаад янз бүрийн үнэтэй байдаг. Яг тухайн эм болвол яг флоконаас бол гэж яг тэр нэг эм боловч тэр германд үйлдвэрлэгдсэн өртөг эдийн засгийн тэр өртөг тэр юунаас шалтгаалаад Индонезид байна, Хятад энэ төр бүгдээрээ ондоо үнэтэй байдаг. Тэрийг бол флоконаас бол бүгдээрээ одоо 50,000 төгрөг байх хэвээр энэ төр гэдэг тэгж тогтоохгүй. Одоо бидний одоо энэ эмийн хуулин дээр эмийн үнийг зохицуулах хамгийн шин одоо дэлхийд хэрэгэлдэг нэг тийм шин аргыг одоо шинээр оруулж ирсэн. Энэ бол эмийн үнэн дээр нэмэгдэх хэмжээг зохицуулах гэж байгаа. Яг хатуу тогтоох гэж байгаа үг бол биш. А энэ яаж тогтоох вэ гэхээр одоо тэр эм хилээр бол 1 доллараар оруулж ирлээ гэхэд тэр нэмэгдээ бөөний үнийн нэмэгдэх хэмжээ жижиглэнгийн үнийн тэр нэмэгдэх хэмжээний дээд хязгаарыг одоо дэлхийн эрүүлгийн байгууллага олон улсын байгууллагаас зөвлөмж болгож байгаа тэр хязгаараар нэмэгдүүлж болно гэдэг энэ аргачлалыг хэрэгжүүлэх гэж шинээр оруулсан байгаа. А 3 эмийн нэг нь хуурамч гэдэг нь одоо хууль бус гэж хэлж болно. Одоо 13-нд тийм 10-15% нь бүртгэлгүй байсан. 15% нь бүртгэлгүй байсан. 19% нь одоо стандартын бус байсан. Стандартын бус гэдэг чинь одоо тэр амогцлын 500 мг одоо үйлчлэгч байдал байх ёстой гэсэн бол 475 байх юм бол стандартандаа хүрээгүй гэсэн. Энэ сүүлийн судалгаагаар энэ тоо бол багассан. Одоо 13 оныхоор тэр тоо байсан. 17 оныхоор энэ тоо багасаад багассан. Ноён 9